24-р сүүлт телевизийг шинтэн үздэг. Үнэнч үзэгч та бүхэн минь сайхан амраад өнөөдрийн ажил үйлсний амжилттай бүтэмжтэй сайхан өнгөрсөн мэдтэй. Цэнхэр дэлгэцээр дамжиж үдэш бүр тантай уулзж байгаа 21-р реалити цуврал Эрдэнэ дотор айчилсан 3-р дугаараа хүрэхэд бэлэн болжээ. Хань жил өөр хүүхдээсээ 400 орчим километрийн алсаад эрхэм оролцогчд маань 3-р өдрөө хүртэж байгаа нь нийлээ. За тэдний одоогийн хамгийн том зорилго бол 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах. Өнөөдрийн хувьд тэдэнд 7 хоногийн хугацаа үлджээ. Ингээд 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 3-р өдрийг комедиан сүүлийн үед улс төрчлөд байгаа Амрагийн өглөөгөр эхлүүлье. За сайхан амарлоо. Оо яах үсөөд үс чинь гэдэг өглөөд бол гайгүй оройд л амар үс. Гэхдээ одоо тэгээд юм хийж идэж гэсэн хийх юм байхгүй шүү дээ хоол нь. А нуух шиг. Гэхдээ үсгэлээрээ зүгээр энийга жоох юм ачаал амаргүй хийчихэл. Тэгэл байж ин дааж имсний нуух шиг хийчихэл. Тэр чи 3-4 өдрийн махал авсан шүү дээ би. Тэ төмс ч юм бол байгаа тэр төмс чи хэмнэж идэж байгаа юм чи. Тэ нэг юм ямар энэ сонгоно хэлдэг нь нэг юм сонгоо. Үрхий тавьсан байгаа. Хөөе. Аа юу болгоо тийм ээ. Толгойн массаж хийтив. Одоо ямар гоё юм бэ тайс. Гэхдээ яг ийм байгаа маа. Тэр нэг боломжууд таацсан байгаа боломж л нэгэд хүчтэй байхгүй. Би одоо чи нэг баар одоо ресторан ажилуулдаг шүү дээ. Тэгэхэд одоо ингээд ямар ч юм Монголд хавцалтайг баах стандарт үүтгэсэн. Одоо нэг 20 хоо хүнтэй нэг цайны газар нэгтчих 2 ширхэг 0 байх хэрэгтэй гэж. Ажилчдын 0 байх хэрэгтэй. Тэгэд олон нийт зөвөөс 0 байх хэрэгтэй гэж. Энэ чи ямар ч боломж байхгүй шүү дээ. Тэг гих мэдчлэн ингээд бүр ингээд амьдралаас тасархаа ингээд тэгэд нөгөө тийч хангахгүй бол чи баар нэгж. Би яг нэг сүулт нэг юм ойлгосон энэ. Яг энэ шударгаар татруудгүй бизнес хийнэ гэдэг нь шүү дээ. Яг жижиг дунд бизнесийн хувьд үнэхээр ямар ч боломжгүй юм лээ. Үнэхээр боломжгүй юм нэр шүү. Одоо яг том компаниудын хувьд бол ингээд ажилчдынхаа нийгмийн даатгалыгдлүүд, татвар матруудлууд, нөөтүүдлүүд явахдаа болж байгаа. А жижиг дунд те за нэг 50 саяас доош орлоготой газрууд яг үнэнчээр татруудлууд явахд бол ямар ч ашиггүй баг эсэргээрээ өөрсдөө өрөнд орох юм. Тэгэхээр энэ манай татварын тогтолцоо, нийгмийн даатгалын тогтолцоо ч өөрөө энэ зах зээлтэй таараагүй, нийгмийн ойлгоогүй, энэ нийгмээс тасарсан юм татвар нийгмийн даатгалын тогтолцоотой юм биш. Би манай папан дээр чинь ихэд аягүй олон бизнес эрхэлдэг залуучууд аягүй их нөгөө 7 хоног болгоны 4-р өдөр бол ингээ уулзалт хийгээд зовлон жаргалаа ярьдаг хөхгүй. Ер нь хүн болгоны яг жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүн болгоны амнаас гарч байгаа нэг л юм. Яг үнэнчээр шударгаар татвар төлөөд те явах юм бол Монгол бүтэхгүй шүү гэдэг. А ийм учраас л залуучууд гадагшаа гарч ирсэн. А тэгээд хин Монголд бизнес эрхэлж байна гэхдээ одоо нөгөө татвар матур нийгмийн даатгал дээр танил талтай байна тий. Эсвэл үнэхээр сайн хуулиас зугатж чадж байгаа хүн арай гэж нэг юм бизнесээ болгох гэж байна. Тэгэд зөв зүгээр бизнесээ хийж байгаа хүнийг зүгээр хууль зөрчигч болоод тий гинт хэрэгтэн болгох хэрэгтэй байхгүй. Манай энэ тогтолцоо ч өөр. А ийм л учраас энийг л өөрчилчихсэн гэх байхгүй. Тий одоо Кагомигоо гэхдээ бүгдийг нь уухгүй бас энийг химнэн штэ энэ ч одоо. Яг өглөө дарах маягтай хоёр балгаал тэгэл Эй чи яа сайн хамарсан уу? Өглөөний минь монголчууд айгу. Йоо би нэг орносоо босготой солонгосоос ирсэн хүн шиг болох юм. Айгу маягүй гэж асууж байна. За гадаа гоё юм шүү. Юу өмсгөө хаа. Өнөөдөр хэрхэн үргэлж жилхийг нэвтрүүлгийн зүгээс өгөгдөх даалгавар шийдэх учиртай. Эрхэм оролцогчдын маань шандас алдрын алтан тайзан дээр саргатгуулна. Заяутаач өнөөдрийг тесороо зочд буудлаас ийм эхлүүлж байна. Айгу тунэг болцсон юм уу би юм хөө монголчд гогно. Маа найзууд бүгд тэ онгоох юм аа. Ингээд ундаа мундаа онгоох гэж чадахгүй надаа өгдөө. Тэсч бис өөрөө юм монголчд болооч. Тэгвэл би бас нөгөө нэг яг юм дандаа ирүүл хаалж байгаа. Одоо ямар нэгэн чиз ч юм уу те. Бислоны төрөл юм, минусны төрөл юм дандаа тархлуулах бүтээгдэхүүн идэхгүй байгаа дээрээ. Нөө таншигийн ха юу гоод байгаа. Гиз цэвэрлдэг юм яг. Би нэр амар турцалж. Ах хэрэгтэй 63 700 байсан. Өчтөр 63 100 байсан. Сая усан дорхон хөмнө үтсэн 62 200. Оо тэгэл уламжлал ёсоор ясаа бослогч байгаа л
өнөөдөр болохоор зөвхөн ясаа сармастай хийгээд бантаа хийгээд идчихээ дөө. Өнөөдрийн маань хоол ихж байгаа хавирга харин овоо махтай юм байна. За ингээд дайсагаас гаргаж өгсөн. Хотго мутгаар нь. Хавирга мавирга шууд цусэд. За энэ ингээд буцалжийг. Тэр хооронд нь юу ач? Нүр амаа янцлж. Сайн буцлах чи шүл гаргана. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн энэ удаагийн гол дүрүүдийг үзэгч та анзаарсан биз дээ. Тэдний үзэл бодол, зан аран шин тис өөр ертөнцүүд юм. Тэд залуу үеийн төлөөлөл, нийгэмд өөрсдийн дуу хоолойгоо хүргэж чадах үйлс нөлөөлөгчд юм. За 1000 та юм аа өнөөдөр. Үш, энэ ч нэг хүн гурлаа л аа. Тэгээ өөр зүгээр супермаркет захтаас орж байгаа юм. Тэгээ энэ ингэдэг гинэ нөгөө нэг заримдаа ингэ нөгөө тээвэрлэлтийн явцд нөгөө ингэ гурил нь хагарч магарч дим юм шуудаа. Тэнгүүд тэр нөгөө хагарсан шуудаатай гурилж хүн авахгүй шүү дээ. Тэгэхээр бас ингээд юу байгаад грамаар нь зарч. За 100 шүү гэчээ. Яг 100 грамыг л тийш шүү. 2400 гэсэн. 240 төгрөг болно гэсэн үг. Тэгчээ 250-д тааруулаад ичих нэг жоохон 10 грам нэмчих. Би тэнд 250 гэчих. За болно бол. Тийм. Помдорны зүтэн ихтэйс нөгөө зүтэн. Ингээ болно гэх юм. Та 250-ыг авчираа наасан. Хамаг юм мэддэг, хамаг бүгдийг зохицуулдаг хүн биш үү? Баярлаа. За, гурил авчих. 250 гурил. Гурил хэлн 250 байсан юм даа. Саяхан шттэ энэ ч дөө. Энд ч одоо хэл гурилчууд ийм Монгол төгөргийн ханш ингэч л унсан биш үү хүмүүс. Ногооны захорхгүй, ногоо байгаа, төмс байгаа. Nature Republic-ийнхаа тоныг түрхэцсэн байгаа. Тэгвэл ягаад заавал хүнтэй өрсөлдөх ёстой юм? Өрсөлдөж мөрсөлдөж тэдэд бослоо. Чи заавал босмос. Би нэг тийм юм нэг ачаалбаг л өгдөг. Өөрөө л бүх ажлуудаа зохицуулаад дамжуулж чадчих байх юм бол хідэн сагч бассан хамаагүй. За энэ Nature Republic-ийн Daily Sunblock гинэ. Энэ нөгөө өдөр тутмын арны тос. SPF 50-тэй. Тэгээ PA нэмэгтэй юм байна. Тэгээд энэ болохоор ягаан суурьтай. Тэгээ ер нь ал хүмүүс нарны төсөө зөвхөн нарнд гарахтаа түрхдэг гэж одоод байдаг. Энэ нарны тос нар болон салхинаас хамгаалж идэг. Тэгээ өдөр болгон түрхж яхах юм бол нөгөө нарнаас бид нар ч амар хөвшөрдөг ш. Одоо нөгөө ерөөсөө арьсаа арчлахгүй зөвхөн нарны тосноос ч түрхэхгүй сүудэрч байхгүй дандаа одоо хөдөө хон мөнөө хариулаад явдаг хүмүүс амар харалцаа амар үрчээсэн мэдэн штэ. Тэр чинь нөгөө нарнаас үсэлтэй. Тэгээ тийм болохоор заавал бодгынхаа доорч гисэн заавал нарны тос ингэж түрхэж хамгаалж өгч явах хэрэгтэй юм билий. За ийхүү пунктийн нэг өдөр эхэлж байна. Манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч Nature Republic түүний гоо сайханд анхаарч байгааг үзэгч та мэдэж байгаа үү? Айгуу, ямар хөөх юм бэ? Зүгээрээ залуу шүлтөө устай хоол идээд нойрондоо санахад болно доо. Өдрийн эрч хүч өглөөний цайнаас авах нь эрүүл мэндэд хамгийн тустай. Манай нэвтрүүлгийн эхний дүрм энэ үйлээ. Би энэ эрдэмтэд амьдрах хэсэг гэж үзэж байна. Тоглоомгүй жинхэнэс. Та харалт бүр яг жинхэнэс. Би ингэж бодоод амар олон жил болж байгаа. Дааш нэг миний хамаг нэг мөнгө олдог сүрж үзчих хотод байгаа. Эрдэмтэд нэг гоё байр авал тэгэл гэр бүлэр 1050 байгаастаа. Эл өдөр ингэж юм бодоод сууж ачаасан. Оо энэ хартаа. Цагдаг хилцэн ингээ орсон дотор ямар гоё юм бэ? Орхон аймагдах цагдаагийн газар гэж дүр юу вэ? Хэвч журам сахиулах 3 дугаар төв гэж нэг үг. Би чи 2 өдөр зах дэрэс юм авсан байхгүй. Гэтэ аргагүй л дээ одоо тэгээд эн чинь бас мөнгө олох хэрэгтэй шүү дээ. Гэхдээ эн чинь хардаа хүмүүс аягүй энийг аягүй буруугаар. Энэ хүн чинь биш дээ тий. Одоо энэ байранд байгаа хүний зах руу явах зардлыг хэмнэж байгаа байхгүй. Тэрнийхээ хариу 100 төгрөг юм жаа. Ингээд хийдүү 650 төгрөг болчихлоо. 650. Дахиад 350 төгрөнд юу авах вэ? Одоо гоё тансаг юм авнаа. Өө энэ хардаа бэлэн гоё мөнгө нь хямдраад 1000 болцсон нь уг нь гоё л харагдчихэ. 2000-ын бэлэн гоомын хямдраад 1000 болчих. Энэ уг нь маргааш ч юм уу авч идэлс гоё секси л харагдчих тий. Грамын будаа юм. Оо грам тэгвэл будаа 350 будаа грам л бол 3800. Тэг 100 грам. 80 грам. 3800-ын будаанаас грамлуулаад 80 грамыг авчих. Тэг за ингээд өндөг. За ингээ яг таарчих жоох. 500
750 гэж яах тий. 400 өндөг 350. Бута. За ингээ 14,000 төгрөгтэй өглөө. Угүй нэг пүнтгийн хоцчууд бас нэг сая төгрөг хаа юм. Ай, стоп. Яг 350 бүр. Үнэхээр л аа гэн. За баярлалаа. За ингээ өнөөдрийн хоол. Гоё болчихно. За маш их баярлалаа танд. Амжилт хүсье. За. Энэ Aussie Flower Shop-ос нэг сарнаа аваад хиндэ пүнтгтөө өгд юм. Үгүй яг уу харья л та явж гисэн. Үгүй бас ингээд гоё эмхтэн үнтэй хамт нэвтрүүлэлт орж иж бас жоохон. Нөгөө эмхтэйхэн сэтгэл санааг өргөх хөстөө үздэ бид нар чинь. Гүү мүү? За 9000 гэдэг чинь арай. Оо бас нэрийг ингэж болох юм бэ. Зүгээр гудамжинд ургаж байгаа цэцэг түгэд өгч болох юм бэ. Цэцэгний чи хамгийн гол юм декорац гэдэг юм байна. Цэцгээ айгүй гоё декорац хийж чадах юм л юм. Ямар ч цэцэг гоё ярагд шүү дээ. Цэцгэл бол цэцэг юм бичээ. Ингээд тэгэнгүүтээ одоо яадаг нэг юм гоё. Харин эсрэгээрээ гоё цаас аваад боочмор тий. Гэхдээ энэ алт энэ гудамжинд одоо нэг хэл хүн биш дээ. Надаас гадна. Би бол ингэж боддог шүү дээ. Одоо энэ төр засаг төгжрлэг бууруулах арга хэмжээнүүдэд багсахчууд эсрэгээрээ төгжрлэг буурах гэж боддог шүү дээ. Одоо боддоо та нар 2014 онд энэ юу яалаа шүү дээ. Нөгөө дугаарыг 14 билүү 13 онд шүү дээ. Дугаарыг хязгаарлалт авах гэсэн шүү дээ. Бараг 10 жил болчихсон шүү. Тэгээд дугаарыг хязгаарлалт ихснээс хойш машин ихснэг багаснаг үл эсрэгээр ихссэн. Айл болгон нэг машинтай байсан бол одоо бүгд 2 машинтай болсон. Дугаарыг хязгаарлалттай өдөр ундаг гэд дахиад нэг машин авчих واخгүй. Тэгэхээр энэ төрийн зохицуулт чи өөрөө эргээд эсрэг үрдүн авчирдаг байгаа зү дээ. Хэрвээ хүмүүс зам дээр төгжрөө явж исэн бол арай өөр арга гэдэг шүү дээ. Одоо жишээлбэл би машин байхгүй, моцикл унаж байна. Яагаад вэ? Би замын төгжрлээс залхаж байгаа байхгүй. Тэг хүн болгоо өөр өөрийн гэсэн ийм арга барилуудаа зарим нь скутер унаж эхэлж байна. Маш олон хүмүүс дугуй унаж байна, тэ. Энд чи төр засаг ерөөсөө зохицуулаагүй байхад хүмүүс өөрсдөө энэ шийдлүүдийг гаргаад ирж байгаа зү. Энэ олон 100 мянган өөрийн гэсэн энэ төгжрлээс одоо залхаж байгаа, тэ. Төгжрлийг өөрийнхөө рүү шийдэж байгаа энэ 100 мянган шийдлүүд чи өөрөө эргээд эсвэлгээр макро төвшөндөө маш том шийдэл болж хувирдаг байхгүй. Энийг хүмүүс өрөөс олж авахгүй. Тэгээд одоо дахиад яаг нэлээ. 14 хоногт 3 өдөр хязгаарлалтдаг болно гэсэн. Дахиад машины тоог нэмэж шин. Тэгэхээр миний ярьж байгаа утга санаа ойлгогдож байна уу? За өнөөдөр хүүхдийн театр дээр ажиллаж байгаа болохоор хүүхдээ юм шиг хувцалцсан. Тэгээд зэрэгэндээ явцгаая. Гэхдээ жүжигчин бүсгүйн хувьд өнөөдрийн даалгавар илүү аз жаргал мэдрүүлэх болов уу? Түүний ярианы өнг хүүний гэрчилж байна. БМ олон найзтай. Миний бүх найзууд бүгдээрээ маш мундаг сэтгэлтэй тийм сэтгэл хангалсан хүмүүс байдаг. Ягаад ч юм дандаа миний найзууд тийм тэгсэн ирнэ амар олон. Уг нь бүгдээрээ сайн найзууд тэгээд сайн найзууд цөөхөн байдаг. Хитгэн байх нь чанартай энэ төр гэдэг үгүй. Манай найзууд бүгдээрээ амар сэтгэлтэй, бүгдээрээ сайн найзуу. Тэгээд бүгдээрээ их амар олон. Юу нэг амар олон. Тэгээд олон найзтай. Оо, сайн байна. Авчихсан юм уу? Харчихсан юм уу? За манай нэвтрүүлгийн үеийн сэтгэгч Кагоми. Кагоми. Кагоми амьд орчон шүү. Үл залхуулах ганц юм маань л Кагоми байна да. Наа чи хитэн жимс тийм. Жимс ногоо могоо цог үт юм шүү. Энэ юу штеп? Танай. Энэ л хараа крипте. Усан үзэмтэй тэгээд нэг 5-6 төрлийн жимстэй. Олон өнөхөөр хүсний ногоонууд цао байцаа, цэцэгт байцаа. Хаш болоо юу гэдэг бүх ногоо нь аминдтэй ногоонуудыг хайлтсан. Тэгээд жимс орцсон болохоор амт нь маш гоё. Аа за уламжласаар 3 өдрийнхөө худалдаа авалтыг хийх гээд хүлэг зах дээрээ ирлээ. Энэ зах миний зах юм байна маа. 9 тас грамаар өгөх болоо. Би одоо ингээ 9 тас авчих юм болвол хуурах хийх боломжтой болох гэдэг аахгүй. Одоо хэд байгаа бол 10 хүрсэн. Аль дээр л 9,000 өнтөр гэж хэлсэн шүү дээ. Алина өнтөр ч. Тэгэхээр одоо хэд болсон юм бол тоо. 9 тас энд дээ шүү. Ани 9 тас үү юм уу? Заага. Грам л тийм үү? Грам л тийм үү? Грам лхгүй юу? Наа жижиг чи хэдий? Энийг одоо жижиг 2 хоног. Аа.
Грамаар хайна. 9 тас грам л тийм болоо. 9 тас грам л болно шүү дээ. Хэдэн грам аа? Одоо нэг ширх гэн хід байна. Энэ хараа литр тас нь хэдэн 6500 гэж байгаа аахгүй юу? Оо гайгүй шүү дээ. Яг бишэн грам л үстэ. Тэр би 100 грамыг 620 авах юм аа? Би 100 грамыг 620 авах. Өөр хямдхан тас аахгүй юу? Тий. Аа эдгэр энэ хід байдэ. Энэ ингээд 3000 шүү дээ. Бас үнтэй л анил та. Гэтэ би энэ том таснаас 100 грамыг хаасан 304. Тийм үү? Оо тэгэл та, тэгэл та нэ. Тэгээ. Тэгээ 100 грам тастаа болчлоо. Яг ингээд тос тосныхоо үнээр л юм байна. Жишээ нь энэ үсэр 280 юм уу? Энэ байвал. Тийм. 28. 9500, 9500 хөөс 100 грам 800-аа 950 байх. Аа. Яаж яаж үнтэй. 150 грам тасна 3000-аар зарж байгаа аахгүй юу? Аа. 10 грам 3000. Гэвч чи чинь 6500 тасаа дараа. Тийм биш тий хайр юм. Оо балай. За тэгээ ана. Аль хямдхан тосноос нь 100 грам тас л авчээ. Ингээд ийм 6500. Оо за. 6500. Тийм байна. Тэгээ 100 грам ээ. Тэгээ ээ. За би тостой олцсон. Сангинтай тос, сангин сармис нэг төмөс байгаа, гурил жоохон байгаа. 100 грам чи ийм байд юм уу? Гэтэл хангалттай. Ийм л болж шүү. Юу хангалттай байгаа сте? Бас амжилт амжилт. Баярлалаа наа. Би таацтай ингээд 350 хариг. Тий, баярлалаа наа. Баярлалаа. За 350. Одоо би ингэж байгаа. Сангинтай сармистай, гурилтай хавирхтай байхгүй юу? Тэгвэл би одоо лувуу авчвал 5 дахь өдөр найзтай хийж өгөх хоол маш гоё өнгөлөг болох гэдэг нь явцгаая. Лувуу хилэн хэдий? 2000. Нэг ширхэг лувуу. Сансныг бодвол пүнтик юм юм тайл байна да. Хэд олчих? 140 авъя. Нэг хил лувуу 2000 гинэ. Нэг ширхэг лувуу 140. Оо яг. Хүү мөнгө илүү гараад байна шүү. Ногоон сангийн хилэн хэдий? Одоо ногоон сангийн авчвал миний цай өмөр тасарлаа хөөе. Тэгээ тэрэндээ л харуулаа л шүү. Угаасаа махан тэрэндээ л харж. За энэ хитэн төгрөг болох нь. 120. Тэгээ 120-аар нь авахгүй болохгүй байх. Бид харуулдаг байхгүй. Та тэр надад одоо 80 төгрөг хариуч. Уу, алсан. Жисийн тостой, луунтай, сонгинтой үнтэй яаж яриад байгаа юм бэ? 21,000 реалити шоу нэвтрүүлэг жүжигчин Пүрэв Жаргалыг тос граммлахад хүргэж байна гэвэл түүний шүтэн бишрэгчэд уурлд юм болов. Манай нэвтрүүлэг элдв нэмэлт хачиргүйгээр байгаа бодит байдлыг л танд харуулахыг зорддог. Зөвхөн манай нэвтрүүлэгт зориул жижиглэн худалдаа хийж байгаа юм бишээ. Өнөөдөр тос граммлдаг, талхаа таллаж авдаг амьдрал Монгол улсад байсаар л байна. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Уудаг ногоо жимс Кагоме. Ивент тэтгэгч Захим технологи цахилгаан барааны их дэлгүүр PC Mall. Ивент тэтгэгч Байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Японы наймрник цэвэр ногоо жимсний холмог сахаргүй шүүс. Өдөрт нэг аяг Кагоми шүүс уугаад нэг өдрийн ногоо жимсний хэрэглээгээ бүрэн хангаарай. Уудаг ногоо жимс Кагоми. Кагоми, Кагоми. Эмгэн хумсны салстаас гаргаж авсан ханд. Тэжээлэг бодсоор баяжуулсан. Эсний л сүлгүшн. Бүх төрлийн гимсэн арсыг эрчимтэй нөхөн түлжүүлэх үүрэгтэй арсны ханыг нэгтршүүлж, үрчлээний эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Хуслараа. Хуслараа. Та PC Mall-оос бүх төрлийн цахилгаан барааг хөрчлөгөө хийдгээр авахдаа заавал орлого нотлох шаардлагагүй. Хэрэггүй. Та зөвхөн хүсгэл хангалттай. Оо. Ухаал үзсэн. Хэрэглэний лизинг ээ. PC Mall-оос авбал илүү их хялбар. Кагоме. Би гэр бүлтэй үргэлж эрүүлэх сонгодог. Кагоме. Нөгшлөгчгүй. Бодогч бодисгүй. Булцхар улаан лойлын кетчуп. Манай гэр бүлийн ан чанарын ам. Миний идэх дуртай Кагоме кетчуп. За.
Өнөөдөр алаад. Заа гэдэг үг миний амны уучлал да. Юм ярих болгонд л хамгийн түрүүнд заа гэдэг үг гараад байдаг юм. За. Та намаа бан гаргаад өгөөч. За. За та төрүүлээд ороо. За. За залуусаа, хурдлаа эхлүүлцгээе. Чи энэ хэжлийг яаж амжилт өгдөг юм бэ? Нойлоос зэрлэхээс л бүх юм эхлэх шүү дээ. Өндрөлттэй ай тох нэмэн. Дайсо. Гэрээсэн ховын цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн ичээдийг таны гоо сайханд. Nature Republic. Японы номер 1 цэвэр ногоо жимсний холмог сахаргүй шүүс. Өдөрт нэг аяг кагуми шүүс уугаад, нэг өдрийн ногоо жимсний хэрэглээгээ бүрэн хангаарай. Уудаг ногоо жимс кагуми. Ивент итгэгч. Байгалийн идэшитийг таны гоо сайханд. Nature Republic. Ивент итгэгч. Амьдралтын ай тух нэми Дайсо. Хамтран ажиллагч. Тав тухыг мэдрүүлэгч Тесоро зочид буудал. Энэ газар бол Эрдэнэ хотын хүүхэд залуучуудын театр. Энэ тайзан дээр их хотын иргэдийн соёлын нэгэн илэрхийлэл болсон уран бүтээл төрөн гардаг юм. Эрдэнэ хотын хүүхэд залуучуудын театр бусдаас ялгарах нэгэн онцлогтой. Энд хүүхэлдэйн театр ажиллаж, энэ төрлийн уран бүтээлийг бяцхан үзэгчдэд аз жаргал болгон хүргэдэг юм. Манай оролцогч өнөөдөр энэ онцлогийг тодгох болно. Би ч юм юм жүжиглж ярих юм дэ жоохон таарахгүй байх магадлалтай өндөртэй. Тэгээ би ч кинонд тоглох дурггүй гэдэг юм. Хатаг хүүхдийн жүжигдээ одоо яах юм бэ? Амар л юм болох. Баг магтай. Сайн байна уу? Энэ гэрэлт од гэж хүн байгаа юм болов уу? Энэ нөгөө 25 дугаар телевизэс явж байгаа юм аа. За. Та хэдий ажил ажлыг хийж чадах нь үгүй юу гэж үзүүлэх юм гинэ энэ. За. Сайн явж байна. Сайн байна уу. Манай театр зөвхөн драмын жүжигээс гадна хүүхдээ концерт хүүхдээ олон төрлөөр тоглодог. Хүүхдээ баг өмсүүлж. Аа за. Өөрөө чинь баг дээр бид нэр одоо багны дотор хүүхдийг бас яаж баярлуулж яаж зүгээр өөртөө ингэ тоглохоос гадна бас багтаа яаж тоглох аа за зүгэлтэй авах гэж чинь за тэгээд баярлалаа. За энэ болохоор юу манай ерний өмнөх гэдэг нь олон мянган жилийн өмнө одоо манай говьос олдсон өвсөнд хижээлт үлэг гөрөл байгаа прототцеротопс гэдэг дэлхийн нэршлэн одоо Монголын олдуурууд чинь дэлхийн 50-60% одоо эзэлж байгаа зөвхөн Монголоос олдж байгаа өмнө говьос болно тийм. Тэрийг бид нээр өөрсдөө манай найруулагч зураач нэг хүмүүс явж судлаад судалгаа хийгээд өмнө говийн театраас болон олдсон газар нь очиж үзээ. Тэрнийг судалгааны үнснэрс ерөнхийдөө өөр хин яг хэмжээгээр ямар гоё авч хийсэн байгаа. Тэгээд зураачийнхаа эскизийн дагуу манай жүжигчид өөрсдөө багаа хийдэг. Цэрдийн галуу буюу 71-ээс 75 сая жилийн өмнө Туваазын энэ өндөрлөг Монголын говь тал нутаг уул ус ургамал тэгширсэн ан амтэд амьдрах таатай нөхцөл бүрдсэн үзэсгэлэнт газар байлаа. Тэр үед л одоо бидний харж буй прототцеротопс хэмээх шинжлэх ухаанд нэрлэгдсэн эвэрт үлэг гөрвөлийн төрөл Монголын говьд амьдарч байсныг 20-р зууны эхэн үед Рой Чампманы экспедиц олж илрүүлсэн юм. Нас бий гүйдсэн уг динозавр ойролцоогоор 2-2.5 метр урт 62-104 кг жинтэй байжээ. Одоо энэ амьтан хүүхэд багчуудын тань мэдхүй мэдлэгт нэмэр болж аз жаргал нэмж байна. Харин манай оролцогч Амраа тун удахгүй 75 сая жилийн настай дөрөв хөлдөж явдаг өвсөн тижээлтэн ээлдэг дөлгөн эвэрт үлэг гөрвөл болох болно. Мянган төгрөгтэй гарч ирээд луу аваад, ногоон сангаа аваад, цэсийн тус аваад цаана 90 төгрөг үлдээд байх юм. Мөнгө үлдчих ёсгүй дээ. За одоо тэгвэл гоё юм авнаа. Тий, анид бол 37 грамм. 37 грамм үрдэн 24. Аа. Тийм байх 37 грамм. Тийм байх. За тэгвэл би
37 грамм гурил нэмчи. Тэгчээж бас нөгөөтөндөө нэг алтайхан цай уу. Цай ийж хүн ээ нөө. Тийм. Бушин гамгүй яг арав зүгнөө би. Тэгээд нойр үсэн шүү дээ. За. Нойр тат. 30. Энэ шигтээ 5 таваар явчих дим дөө тий. За 35 болно болно нэ. 35 араа дим за. За ямар их хийг авчих ба. Мэн ийр баярлаа. Энэ хүлээ жоохон нэмчи. Ах жоохон жоох юм аваадс өнөөдөр маш их юм авлаа. 35 грамм гурил авлаа. Нэг ширхэг лом авлаа. Нэг сонгино авлаа. 100 грамм сэн тас авлаа. Одоо ерөнхийдөө миний амраада хийчих хоолны материал бүрдсэн гэж бодож чинь маргааш дахиад юм авахаар болох юм болол нэг жоохон мах олж авах гэж чинь дээ. Дөрмийн дагуу өнөөдөр түүний худалдан амлалт амжилттай. Илүүчгүй дутуучгүй 1000 төгрөг өрөв. Миний хүс. Миний хүс. Йой, тас авлаа. Сонгино унгаач. Яаж яадаа би анхаа? Сонгино унгаачлаа штэ би. Гараас гарах хэдэн төгрөгөөр хэмнэн байж грамлан авсан тосо хагалж хуул гэж бодлоо шүү. Энэ бол Эрдэнэ Төтийн Хүүхэлдийн театрын уран бүтээлч манай оролцогчд өнөөдрийн даалгаврыг танилцуулж байгаа нь энэ юм. Чулуу юм байна. Энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чи хизээ гарч ирэх вэ? Чимээгүй суусаар байх уу? Өргөлдөж, ноцолдож, тоглох уу? Аль эсвэл... Ингээд өнөөдөр биелэх даалгавраа тайзан дээр хэрхэн тоглохдгийг харлаа. Одоо амраагийн хувирах ээлж. 1-2 Тойд 2 хөлөө жоохон юм хол байрлалаа. Цаасан байдлаа. Урд 2 хөлөө жоохон ойрхон. 2 гараа ойртуулаа. Тэгээ жоохон юм боргоор сууж өгөж ерөнхийдөө юм. Одоо гарьц сууд гэж жоохон сайн сууж. Аа. Гэтэл энэ 2 хөл байнгын юм. Харин тийм. Урд гар газар үүсгэх юм бүлтэй. Наач чилстэй юм. Одоо нэ уршаага юм харах гээд байна тий. Тэгэхээр нүүрсээ харагдах учраас толгоогоо сайн доош. Манай оролцогч өнөөдрийн даалгаврыг ажилгүй давна гэж нэгэнтээ амгарсан билээ. Ингээд амраад амжилт төсөөрэй. Одоо тэр амар төвшин биш, өхөөрдөм, дүлгөөн, эвэрт, үлэг гүрвэл билээ. Үндэг байж. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чи хизээ гарч ирэх вэ? Чимээгүй суусаар байх уу? Өргөлдөж, ноцолдож, тоглох уу? Эсвэл хөөцөлдөх үү? Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Угны намтан дөрөв хөллөж явтгиймсэн орчин цагийн хэмнэл сонсоод бүжиглмэр санагдсан уу? Манай оролцогч шинээр хөдөлгөөн зохиочих уу? Ингээд эхний дүүгэл дууслаа. Ай. Ай яг өглөө. Ай. Оо баггүй. Ай. Ху. Ай. Ай. О но. Гэ гурав бол чадахгүй хөөш. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чи хитэ ажирлаггүй давдаг даалгуурч биш дээ. Бүрсөгдөд өглөө. Чулуугаа ч олхаа байла. Харахгүй үст дээ. Манай оролцогч химнэлтийн горим шилжээд 3 хонжоогоо. Өөцөлдөх үү.
чулуу юм байна, энэ чулуу юм байна. Хатуу юм байна, энэ хатуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Чулуу юм байна, энэ чулуу юм байна. Яй. Ач. Яй. Танд онцгүй юм уу? Гарах юм бол будаа болох юм байна уу гэж. За хөлрөө хөлрдгөө гэсэн чинь хөлрцөн юм тий. Би бүр ярих штеп юм байна. Яг юм тий. Ингэдэг хэвээр амар зов. Энэ бүр хамгийн яа хамгийн сайн миний үтгэнээс юм. Энийг л айгүй сайн ойлгосон багш. Ингээд эхний даалгавар амжилттай. Дэлхийд олдсон хамгийн том өвсөн тэжээлт үлг гөрүүлүүдийн нэг тун удахгүй энэ тайзан дээр дахин амьлах болно. Цэртийн галвын сүүл үед амьдарч байсан нэмэгтө заавар химээх үлэмж биетэ санаа аван бүтээсэн үзүүлбэр амрагийн дараачийн амргүй даваа байх болно. Энэ төрлийн амьтад хэмжээгээр 30 метр урт байсныг Өмнө Говь аймгийн Баянзаг сумын нэмэгт сумаас олдсон алдураас олж мэджээ. Тийм ээ, түүний нэрийг олдсон газрын нэрээр нь нэрлсэн байна. Мэдээж энэ эртний амтныг бодит хэмжээгээр нь хийвэл дэлхийн хамгийн том театрт байгаад ч багтахгүй. Тиймээс театрын уран бүтээлчд бодит хэмжээг жижигрүүлэн хийжээ. Одоо энэ үлэмж битний хувцас 20 гаруй кг жинтэй учир манай оролцогч амраад жин дарах нь ойлгомжтой. Хэмнэж, гамнаж, хоосон хонохгүйч хоёр идэхгүй яваа амраада амжилт төсөөрэй үзэгчтэй. За нэрэл ингээд байли да. Төвний хувьд даалгавар амжилттай. Харин үзэгч та юу гэж бодож байна? За тэгэхэд эн чи ийм амар хүнд ажил хийдэг юм чи ингээд өдөртөө нёгийг уугаад хамаг нөгөө хөөрөх витаминуудыг хангаж байгаа. Кагомигийн. Тэгвэл шингэн жимс ногоо гэсэн үг шүү дээ. Nature Republic-ийн бас ерөнхийдөө одоо тийм гоо сайхны будагнууд байгаа их нэртэй хүрээ. Өөрөөгөө ч будсан болно. Ер нь би 21 мянган шоуг үздэг. Тэгээ энэ Кагомины чинд явах шиг үздэг. Тэр нэг ихтэй те. За. Кагом. За сайн байна та. За сайн байна уу? Сайн явж байна уу? Сайн. Урам бүтээл өндөр. Өндөр таны ажил сайн. Сайн. Зорж ирсэнд баярлалаа. Ирлгүй яах вэ? Энэ сайхан амт чи харах гад. За яг одоо Эрдэнэтийн театр дээр ирсэн байна. Тэгээ театрынхаа мэрэгжил нэг бичээр юм заалгаад, хөдөлгөөнөө заалгаад тэгээд энэ алдарт амтныг амлуулнаа. За манай хүүхд залуучуудын театр бол маш олон төрлөөр урам бүтээлээ хийж байгаа. Сонгодог, уянгийн драм, одоо хүүхдийн концерт, хүүхдийн драмын жүжиг, багт таахт гэл одоо хүүхдлэр ч бас дотор маш олон янз. За энэ удаагийн одоо чиний одоо оролцож байгаа өмсгөж байгаа энэ баг бол манай эмшээл найруулагч өөрөө зохиолоо бичээд асууж мэд толгод нэртэй маш судалгааны үндсэн дээрээс хийгдсэн ийм одоо жүжиг байгаа манай. За энэ чи төрийн одоо орохж байгаа энэ баг бол Өмнө Говь аймгийн Баянзаг сумаас олдсон нэмэгт дуулаас олдсон учраас нэмэгт заавар гэж нэрлсэн байна. Одоо жүжигийнхаа бүх динозавруудыг одоо ингэж яг бодтойгоор одоо ингэж уралсан. Одоо хүүхд байдаг одоо эцэгчүүд томчууд багш сургууль хүмүүжүүлэгч нар ч өрт бүрсэн. Үнэхээр маш гайхалтайгаар хүлээж авдаг. Бид нар ч одоо тэдний тэр гоё гайхаж байгаа алхт шитэнд ч л одоо бид нар урамшиж ингэж явдаг штэ тий. Дулааны хоолой. Бид нар ч одоо ингэж янз янзын одоо юунуудыг ашигладаг байхгүй юу? Одоо гарын доорох материалыг ашиглан одоо энэ их чи ингэж юм дулааны хоолоогоор хийгдсэн. Тий. Одоо ингээд сунж агших боломжтой тий. Тэгэл одоо энэ порлонуудаа ингээд бүрээд манайх 14 жүжигчин тий эрэгтэй 7, эмэгтэй 7. Ерөнхийдөө одоо бусад хөдөө орон нутгийн театруудын уран бүтээлчдийг бодох нь бол тэрүүгээрээ давуу талтай. Тий дандаа нэг мэрэгжлийн урамт залуу уран бүтээлчд байдаг учраас. Ингээд пүнткийн ээлж ирлээ. Эзэмшсэн мэрэгжил хийж буй ажлаасаа аз жаргалыг мэдэрх нь амжилтын эхний гараа гэдэг. Өнөөдрийн даалгавар жүжигч мөсгөөд аз жаргал мэдрүүлэх эсхийг одоо харцгаая. Нэмэх туулын үлэмж бийтэн ингэж хөдөлдөг. Амархан шүү дээ.
байсан учраас хөдөлгөөнөө том том юм. Одоо миний шав соёл урлагийн сургуулийг төгсөж ирсэн. Одон ч юм гээд миний шав. Аа, энэ маань ард. Би ард нь нэг өсөндөө машин арах юм бол өрүүл. Одоо ингэж дара дара дан дара дара дан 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 дара та гэд. Одоо энүүгээр ингэж толгойг нь хөдөлгөн. Аа, би болохоор амин. Сормостай нэг юм нүдтэй. За, одоо энэ хоёр гуйыг нь боож өгөөрэй. За, тэр урлага юу гэв? Бид нар ч одоо тэгээд бүр сурцсан шүү дээ энэ дотор амьдрин шүү дээ. Багийн дотор. Өглөөс хойш хоолгүй хэвчих юм байна. Амар болчих шүү. Одоо нэг жоохон ороод усуугаад хоол хийчихдэг л хэвчээ яг үсэж болно. Өнөөдрийн даалгавар дээр авсан илчилгээс хэдэн 10 дахин өндөр энерги шатаачихсан хүний дуу. Дүнгэж 3 хоног өнгөрч явах тэр юм. Яаж тахад толгой. Үсгэлэн ингэж авах хэвээр. Үзүүл үзчихэ гэж бодсон чи ер нь бас эвгүүтэх шинжтэй болоо явчихлаа шүү. Одоо тэгэл нэгэн тэгсэн юм чи дуусахдаг л багт тий. Хамгийн гол нь үсгэлэн болох хөл амар л л да. Аал молт гэсэн бол бас гэж байгаа. Тэгээ бүр 2-2 гэдэг нэг юм орлоо. Ер нь хүнд нэг тийм өдөр байдаг да. Болчих юм. Буугаад өчгөл болчих юм биш үү? Болчих ёо, буугаад өчгөл болчих юм биш үү гэсэн. Эсвэл одоо хийж байгаа бүхнээ хаяа зүгтчихмаар өдрүүд биш үү дээл олон тохиолддог шүү дээ. Гэхдээ энэ бүрт тесч үлдэж чадвал ирээдүйн би илүү хүчрэхэг болж хожим харахад бахархал төрнө. 21,000 реалити шоу бол хин нэгнийг ялдаг биш, өөртөөгөө тэмцдэг шоу. Харин өнөөдөр Амрагийн хойд тэр өдөр нь бололтой. Таних тэр жоохон мэрчлээс. Нөгөө бий чин ямар ч юуг байгаа. Амс шинж тэжээл авахгүй. Тэгэнгүүт амар хинээр гаргачих юм уу гэж ярьчих. Үнтэй авсан зүрхээ идэв дөө. Жохон зүрхнээс ахиухан ичдэг юм ядраад байгаа юм чи. Бас сүүлийн өдөр махгүй болчихд юм уу бас. Дөнгөж 3 дахь өдөр явж байдаг. Монголчууд нэг сайхан өгдөг шүү дээ. Юу ч болж. Аа яг тийм болно. Дөө болно. Олчихчих чинь. Би юу нь бодоцсон чи амар ихэддэг үү чи. Арай л их хэддэг ч. Юу н буцаж очиод энэ хоолоо жоох багсгана. Арай л хэддэг гэсэн. За нөгөө мөн авсан жоохон гурлаа. Тий яг нөгөө бодчихсон хоолоо хийнэ гэж бодлоо авсан шүү дээ. Нөгөө эхний өдөр нэг амар усан амттай нөгөө помидорны шүл хийж өссөн шүү дээ. Өнөөдөр тэгэхгүй. Жоох гурлаас ахиух юм нэ. Гурлч мас жоох энерги өгнө шүү дээ. Хүмүүс нэг бантын хэлэхэд бантын ж бантгнал өөртөө зоогоод идэх шууд ингэчүүд амар идэхчүүд гурлаа. Усандаа хийгээд жоггур уулж хагаад Амрагийн гарын бантан эсвэл зутан ингэж бүтдэг байх нэ. Гэхдээ энэ юу? Энэ үг нь яг бант шиг харагдаж байгаа сте тий. За энэний баг өглөө оройн хаал. Оо, одоо жигкэн зутан болж байна даа. Тогооч нар бол энийг ойлгохгүй байна. Би бол ойлгож байна гэж бодчихсон. Жигкэн зутан болсон байна даа. Миний бүр хоолом моол бүр цаашаа орно. За, одоо энийхээ хэдэл сайжруулж юм анагаа. Гүкод бадарна. Өдрийн хоолоо харсан хүн чинь дуу орчихдаг юм байна. Оо, гоё. Өстө гоёсэн. Энэ одоо яг зутан шүл болсон юм байна даа. Үнхээр хэцүү хөтмөр гэдэг юм байна яа. 2 цагийн тоглолт хийнэ гэж юу гэсэн юм бэ? Би чи сая юу?
бараг 6 минут болсонгүй шүү дээ нэг. 2 минут дарангийн аян дээр нэг 2 бүжгэл зүгээр амтан болоод дуу муу цаашаа ороод бүр хүчин шít. Би ч үгэнд бараг энэ хувцтайгаа гараастаа алан молон динзаур болоод гудамжинд хүүхдүүдтэй хайрцан. Уг нь би хоолоо өдчихөд шууд унтмаар байна. Амар өдрч юм. Энэгэд хүн чинь ингээд энерг байхгүй, энерг цэцэг амар ядртай юм. А гівчиг би одоо шал буруу мэдээл өглөө хүмүүст. Бистэй банштай цаг ойлулдаг мөлүлдэг гэсэн чинь гудамжнаас нэг хүн олж банштай цаг хийх даалгавар авчихлаа. Хүн юм нэгэд өөр зовлонгийнхоо шалтгаан байх юм. Будтаа юу нэг үнэ хэлсэн мэт. Зовлонгийн шалтгаан чинь чи өөрөө шүү. Чиний наад хүсэн шуналчин шүү. Наадханаасаа салжуулж зовлонгоос салдаж шүү гэж яг л үнэн л хэлжтэй юм уу боддоо. За хэсэг амарчаад даалгавар руугаа явцгаая. Чог амруудах. Гэхдээ энэ орой баг идчихэр юм үлдчихлээ шүү. Сая усыг нарил хийчихлээ. Нүг шүлөөр цадна гэдэг юм шүү. Төлөөр үч шүлөөр цадна гэсэн чи сая үлссэнд арай их ус хийчихлээ. Ивент этгээч. Захим технологи цахилгаан барааны их дэлгүүр PC Mall. Ивент этгээч. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээч. Уудаг ногоо жимс Kagome. Гар утас ав бол урчлага төлбөр төлөхгүй гэсэн үү? Төлөхгүй гэж би хэлсэн шүү дээ. Орлого нотлох шаардлагагүй. Нийгмийн даатгалч хэрэггүй, тий? Би тэгээд давхар зээлтэй байсан ч авч болох юм уу? Гар утас авахд ухаалаг цаг бэлгийн өгж байгаа юм уу, тий? Бүх төрлийн гар утсыг зөвхөн PC Mall-оос орлого нотлохгүй урчлага тэгт хөргийн зээлээр. Бүх төрлийн гар утсыг PC Mall-оос авдаг гэсэн. PC Mall 7575 3535. Кагоме. Би гэр бүлтэй үргэлж эрүүлэх сонгодог. Нөгшлөгчгүй, бодогч бодисгүй, булцхар улаан лойрийн кетчуп. Манай гэр бүлийн ан жаргалын ан. Миний идэх дуртай Kagame кетчуп. Гэрээсэн ховийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арсыг гэрэлтүүлнэ. Таны арсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглийн орц найрлах, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Ginseng Royal Silk. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Хуршлаараа та PC Mall-оос бүх төрлийн цахилгаан бараг үйлчилгээгүй зүгээр авахдаа заавал орлого нотлох шаардлагагүй. Хэрэггүй. Та зөвхөн хүсгэд л хангалттай. Оо. Ухаалаг утсаа Хэлэний лизингээр PC Mall-оос авбал илүү хялбар. Японы номер 1 цэвэр ногоо жимсний холмог сахаргүй шүүс. Өдөрт 1 аяг Kagome шүүс уугаад 1 өдрийн ногоо жимсний хэрэглээгээ бүрэн хангаарай. Уудаг ногоо жимс Kagome. Kagome, Kagome. Эмхэн хумсны салстаас гаргаж авсан хад. Тэжээллэг бодисоор баяжуулсан. Эсний сүлгүшн. Бүх төрлийн гимсэн арсыг эрчимтэй нөхөн түлжүүлэх үүрэгтэй арсны ханыг нэгтршүүлж, үрчлээний эсрэг үйлчилгээг үзүүлнэ. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Байгуулаг хамт олны арга хэмжээ зохион байгуулах тохилог орчин, туршлагатай хамт олон, аян замын алжаал тайлах, зочд буудлын үйлчилгээ. Туршлагатай ахлах тогоочин бэлтгэх амтад зогийн ширээ, ажлын дараах стресс бүхнийг тайлах VIP car гээд таны хүссэн үйлчилгээг нэг дор зохицлооч байна. Тав тухын илэрхийлэл Тесоро центр таныг төвийн бүсийн тулгуур эртний хотод хүлээж байна. Үзэсгэлэнтэй байх болно. Этха бэ.
Ивент этгээч. Захим технологи цахилгаан барааны их дэлгүүр PC Mall. Ивент этгээч. Амьдралттай ай тух нэми Дайсо. Хамтран ажиллагч. Тав тухайг мэдрүүлэгч Тесоро зочид буудал. Барууна шивтээ и зүүнэ шивтээ зүүтээ тарата барууна рапа барах на сууда хагас угаада за ингчээд хоёр тиш алста баруу тиш алста ба зүүн тиш урша Үлэмж бийтний өмсгөл жүжигчин пүрв жаргалын нуруунд 20 кг-ыг нэмж байгаа. 21,000 шаунд оролцож байгаа хүнд бол энэ 200 кг шиг л санагдаж байгаа болов. Жүжигчин хүний дүрдийн арга чадвар тесвэр хатуужлыг шалгах нь дээ. Тэгээд тайсдаг хаал ард ирлээ гэсэн үг. Бада гац текст яг байлаа. Хоёр шиш явчих. Хоёр шиш авахч. Хоёр хоёроо. Оо сайн байна. Танараа бид өнөөдрийг хүртэл энэ өндөг нүдэ өсгөн боожууллаа. Харин одоо энэ хайсан дотроос өхөөрдөм хөөрхөн амтд гарч ирнэ гэж бодхоор л бүр хайр минь хүрээд байх юм. Яа гоё юм бэ? Бичтэй сай. Анхудаа ингэж таны энийхэд миний толгой хөдөлсөн юм. Оо, өсөө хөөрхөн байсан. Яа, зэшгүүтэй. Хүн загаац үнтэй хүн. Чи нуруу муутай хэрч мөр санаа зовоод яана хурдан шиг дуусгах гэж бодлоо. Таагүй болоо гэж бодсон чи бас л хүнд байна яаж. Одоо тэгээд миний текст ингэж явна явахар чи тэгээд одоо тэрнийхээ аюугаар нь. Аагаад энийгээр ингэж явна гэсэн юм байна. Таны энийгээр самдраад хүзүүх юм ингээд. Тэгэхэр ингэхэр бат. Одоо чи бид нар чи нөгөө Google-ийнхээ онцлогоор ин чи тоглоно шүү дээ. Энд чи ийм авар том биетэ амтэн чи гэдэг ингээд ахарч бас өөрт юм. Оо хадаа. Аа. Тэгээд ийм хаадагтай шүү дээ чи. За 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 маш амжилттай байла. За дүүд амжилт хүсье. За сүрүүлэн чи ялагч. Ялчгүй. Театр дээр байгаа шүү. Аа тэгээд гоё байгаа шүү дээ тайсан дээр гарч ирсэн. Тий. За төвшин жаргалчтай маш их баярлаа. Тэгээд энэ манай нэвтрүүлгийн ерөнхий ивент гэх чинь Тагумигийн жүүснүүд тахгүй юу? Ингээд янз янз цараа. Оо ямар хөөрхөн. Тэгээд энэ бас манай нэвтрүүлгийн ивент гэж Nature Republic бүтээгдэхүүн байна. За яах нэг дээ. За яах нэг гооч юм уу? Гэтэл өөртөө нэ за баярлалаа. Танаа хамт олон дамжт үсэ. Дүүд амжилт үсэ. Баярлалаа. За. Гоём заажсан баярлалаа. Өнөөдөр түүний даалгавар мөн амжилттай. Баясгалын дүүрэн түүний царайнаас харвал өнөөдөр түүнд сонирхолтой хөвжөлтөй өнгөрсөн бололтой шүү. Жүжигч хүн тайзан дээр л басдаг. Тэр өнөөдөр ингэж чадсан байх гэж найз. Миний ах. За амжилт. Тагам баярлалаа. Мага явахаас өмнө хоол хэдүүлээ гэж байна. Тэрний сайхан хоол. Зөрүүлж өгнө. А энэ хэдэн төрүүлж өгөх юм ааш. Аль болох нэвтрүүлгээ дуусгаад тийм ээ. Ахаса ирж хоол идэв. За. Тий, дуусчих хоол идэнэ угаасан. Хоол идчихэж би явна заяа. За, баярлалаа. Баярлалаа манайха. Амжилт. Баярлалаа амжилт. Так. Би та нарт гоё юм авчирсан. Хамраа авчирсан. Ма, ааруул өгсөн надаа. Бид манай орох гэж байна. Энэ гарт наалцны долооч болох уу? За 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 ямар ч байсан Эрдэнэ татны хүүхд залуучдын театрт хийж гүйцэтгэх ажлаа хийж гүйцэтгэлээ маш гоё мэдрэмж авлаа.
яг ийм алтан тайзан дээрээс тэгээ дээрээс нь яг зөвхөн хүүхдэд зориулсан одоо хүүхдүүдэд тавьж байгаа цоошин жүжгийнхэн дөрвөн хувцсыг өмсөд нэг үзэгдлийнх нь бүжгийг хийгээд ингээд хамт хөдлөөд явсан ч маш гоё мэдрэмж авлаа. Амар хүнд юм байна. Амар хүнд шууд ороод ингэсэн. Тэгээд би нөгөө нэг юунд нь росс манас жоохон өндөрдөөд тэнгүүтээ нөгөө өмсгөлөө өмсөхийн тулд жоохон ингэж суугаад тэг ингэж яхад ингээд яваад ингээд хөдлөөд ингэсэн чинь амар ачаалттай юм. Тэгээд гол нь жүжигчд чинь яг тайзан дээр гарахтаа өөрийнхөө ачааллуудыг хүндийг, өвдөлтийг бүгдийг мартаад гардаг болохоор яг тэрнгээр нь л байлаа. Тэгэд үнэхээр гоё юм байна. Өнөөдрийн ажил тийм бахаст амар гоё байлаа. Бүр тайзан дээр гармаар жүжиг тоглоноор санагдсан тийм мэдрэмж төрчлөө. Баярлалаа 25-ынхаа. Та нар нэг гомдоо бол нэг баярлалаа гоё шүү. Харин нөгөө талд өнөөдөр зовлонгийнхоо шалтгааныг биелүүлэхээр явж буй Амра. Гэхдээ яагаад заавал зовно гэж? Тэр өдрийн хоолоо хийхдээ аз жаргалтай болж байсан биш үү? Оо сайн мэн юм. Юу мас сайн мэн би нэг 21,000 шоу сонсчихсон л да. Тэр шоунд оролцож байгаа танад очиж хоол хийж өгч болох юм байна. Үгүй юу. За сайн мэн юм асууч. Би нэг 21,000 шоунаас явж байгаа хөхгүй. Тэ нэг даалгавар найлд очиж хоол хийх хэрэгтэй гэж. Танад очиод хоол хийчих болох уу? Ямар зов. Тэгэл дэ тхүү гуйж штэ. За өөртөө зов. Би тааш сайхан баяжтай цай гэдэг тхүү. Танаа гэрт очиод аха. А? Манай оролцогч өмнөх дугаард энэ хорвоо дээр хамгийн амттай баяжтай цай хийж чаддаг гэж амалдсан билээ. Тэр амтыг мэдрэх азтай нэгнийг хайсаар. Эрдэнтийн гудамжаар хэсэж сурлаа шүү. За энэ ахаас суут. Сайн байна уу хаа? Оо би энэ 21,000 шоунаас авч байгаа хаа. Тэний эрдэнтийн айлаар орж нэг хоол хийж өгөх даалгавар. Танад очиод хоол хийгээд өгч болох уу? Гэр төө одоо ингэ танай гэрт чи шууд одоо очил хоол хийгээд гэдэг. Гэрийн хүн ч тэхүү. Одоо манай гэрч одоо ихнэр хүүхд өдрөө хараад. Би энэ бүгдэнд нь гоё хоол хийж. Шууд яваад очих юм уу? Та юу ч гэсэн асуучих ихнэрээс. За 21,000-аар дүүн одоо 3 дахь хоног дээр явж гин. Хэцүү байна уу? Амар үстэй юм байна. Одоо 21,000-аар та нэг 21,000-аар амжилт үзэж аарав. Багхгүй. Багхгүй. Одоо ч марга нэг хоол 18-тай үстэй нэг өдөр хоолж. 11,000-аар. 11,000-аар. Өрсөлдөгч чи ямар хүн баг? Пүнтг гэд охин байгаа. Нууц амрагийн дүр тоглолтог. Аа. Секси хүүхэн байгаа. Том хөхтэй. Юу нээр гараад идэг лөө те. Мөн мөн кино жүжигчин хүүхэн баа. Ноо гэдэг юм дээр идэхгүй байгаад. Тий, тий. Хэрхэн идэхгүй. Мөн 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 яг. За дүүн өөрөө хоолноос идэж болохгүй шүү зэ. Тий. Та маш сайн хянаа шүү намайг. Наад чи үсцэн яваа. Тэчээр авчиж болохгүй. Түрүүнд гэхдээ дүүн гоё. Зуртан хийгээд идэцээ. Зуртан. За ямар ч гэсэн айл дараад л тэгээд нэг жижигхэн юм бэлдүүлчихлээ жижигхэн гурил нуул тэгээд эднийх гой юутай банш байсан байна тэгээд ер нь бол шууд хоолндо орлоо тэгээд баярлаа аха жоохон хүндрүүлчих шиг боллоо зүгээр амжилт төсөө за ах маань эрдэнэт үйлдвэрт ажилт юм байна ихч маань хоёр бизнес эрхэлдэг тэгээд ийм айл дэр ямар ч гой цэнцгэр цэвэрхэн айл юм өстой гоё За та ерөнхийдөө яг хизээнээс эрдэнэтд одоо амьдарч ажиллаж эхлэх байхаа. За би энэ юугаа хоолоо хийгээд эхэлчихье шууд. 1978 онд аав ичдэг юм шиг. Оо бүр яг дүнгийн байгуулагдж байгаа юм шиг тийм. 78 онд намар ирдэжсэн. Намаг ойлч юм гэдэг. Оо за ямар хай. Баркад дээр ажилладаг гэсэн. Оо би зэ гацээд ажиллаж баркад л авч байгаа юм тэгэл. Та яг анх хараад юу гэж бодсон бэ? Тэ тэгэл санаасаа Яг тотны санагдал тий. Улаанбаатарын төвлөрсөлөг нэг багсан тий. Тэнд бас хүн хамгийн төвлөрд их байна. Эрдэнэтд бол өөртөө амьдрахад хамгийн таатай хот байхгүй юу? Ямар ч үйлсэн, ямар ч стресс авахгүй, хамгийн тайван. Юус ямар ч ажил төвлөрд хувийн бизнес эрхэлсэн ч гэсэн ингээд тухайн нөгөө хүнээс бүх юм шалтгаалдаг тий. Тий эрдэнэт хотод одоо Та хоёр маань одоо бас нэг олон жил амьдарч байгаа хүмүүс нэг инкчүүл бас зүгээр байгаа да. Инкчүүл бүр гоё болох гэдэг юм даа гэсэн тийм. Юм бодогдох юм уу та хоёрт нь? Аа, ер нь бол тийм шүү. Одоо бид нар бол
юу үрж хүлээдэг бол ерөөс амгалан байдаг л үзтдэг. Яг тайв бол тий. Угаас стрессгүй тий. Дахиад янз бүрийн эрдэм сонсох байдаг гэдэг утгаар байна юм уу? Ер нь бол эрдэмт бол шилдэг аймгаар сүүлийн жил баян шилдэг аймаг бол манай эрдэнэ шалгарч. Эдний давгүй гоё юу байлаа? Ийм сүүлийн гоё өөх байсан. Би сүүлийн өөх чи хамгийн гоё эрүүл өөхгүй. Эднийх аягүй гоё сүүлийн өөх тэгээ махтай байсан. Тэгээ би ингээд гоё махтай сүүлийн өөхийн зороо цай хуураад шар будаа гурилтаа сайхан хуурж агаад сая ингээд дээрэс нь ус хийчлээ. Одоо сайхан буцлагна аа шар будаага болоо. Хамгийн гол нь энэ чинь нэвтрүүлгээ гоё сонирхолтой болох шүү дээ. Би бол идэхгүй ээ. Би яг дүрмээрээ л. Би чинь нөгөө нэг ер нь аягүй тийм зарчим ч юм уу амар юм зарчимтай. Тэгэхээр би чинь нөгөө зарчмаасаа бас гохгүй ээ. Яа ч 3 хоног болчих гэсэн одоо тэр өлсөж гин ядарж гин өнөө өглөө би бүр ардаа нэг юм динзаврын энэ хүүхд залуучдын театр руу ороод динзаврын юм юутай биш тийм үзүүлбэр үзүүлдэг юм шиг хүүхдийн жүжиг тэгээд тэр нэг динзаврынх нь хувцын өмсөд нэг өв өлөн байгаа шүү дээ би юу ч хийдэггүй тэгээд бүжгсэн чинь би бүр ингээд дуу муу цаашаа ороод бүр амтан болсон би өнөө өглөө одоо сая нэг жоохон зутан ч гэжтэй нэг баг банкын ч гэж тийм юу яг юу гэдэг нь мэдтэхгүй зөө 5 цулын бантан гэхэд хэцүү 2 цул нь 2 цулынх нь нэг зүрхээр нь хоол гэж хэлсэн юм аа тэгэл төвчээр шаарддаг юм шиг байлаа шүү дээ усад нэг өмнөх нэвтрүүлгүүдийг үзад ахна тий одоо ингээд аймаг очи хийж хэрэгтэй шээ аймаг үзүүлэх хэрэгтэй монголчуудаа тий одоо тэг юмны үрдэг чи яг одоо харагдаж Эрдэнэд 10 хоногт яг ямар шоухан байв? Ер нь л ийм болгонд баах уу? Уурангаас ямар баа? Эрдэнэд бол яг Улаанбаатарын яг захаас бол жоох үнэтэй билээ. Магдгүй нөгөө Улаанбаатараас тэвэлж ирдэг болохгүй бас. Тий. Өртөг шингэчихэж байгаа. Тэгэл одоо бол манаас бол Эрдэнэд шилжиж ирсэн иргэдэг одоо залуучууд одоо хотоос маш Эрдэнэ рүү ирж байгаа иргэдтэй одоо төтгийн зээлийг 3 үеийн зээл ч юм уу тий. Тийм эдрэг олгон тэр нь боломжтой гэдэг одоо өмнө яг зээл авч байгаагүй хүмүүс гэдэг нь заасан байгаа. Тэгээд тодорхой юм эрэлттэй хүн бол яг ажлын байраар хангаж гэдэг юм уу. Тийм эдрэг байгаа шүү дээ. 21,000 шоу анх удаа орон нутагт хийгдэж байгаа. Эрдэнтений айлд орсон хүн чинь ийм зэргийн буу халах үзье. Грээзний хэлж буйгаар төвлөрлийг сааруулах хамгийн том боломжууд Монгол улсын удаах хотуудад дүүрэн байна. Энд цэвэр агаарт байгалийн сайханд амар жимэр аятахтай амьдрах нөхцөл зөв бий. Гол нь эзэн хичээвэл бүх зүйл болох нь тэр шүү дээ. Тэ хамгийн аз жаргалтай худалдаа авалтаа хийсэн хүн одоо тосоо юулнэ би бүр тос авна гэсэн. Аа тосоо ийшээ саврга ичдээ. Энэ тос бүр хангалттай төхөө. Ой, савнда хийсэн чи аваа их болж шне өөр хөөх юм. Боодол даярсан. Манай нэвтрүүлгийн ивент тэтгэгч PC Mall-ын хамт олон нэвтрүүлэгт оролцогчдын цахилгаан хэрэгслийг хангаж өгсөн. Энэ хугацаанд ажил амжуулах зөөврийн компьютерыг гаргаж өгсөн нь тэдний ажлыг хөнгөвчилж байсан юм шүү. За нэвтрэх бүртгүүлэх. Энэ нөгөө Nature Republic-аас надаа одоо ингээд энд бол бэлтгэсэн байгаа юмнаас гадна дахиад өөрийнхөө хүссэн юмнуудыг захиалах эрх өгсөн. Тэгээ тэрийг захиалах чинь Тэг гол нь бид нар чинь бас Эрдэнэтэд байгаа болохоор онлайн захиалгаар нь ороод яг бүтээгдэхүүнүүдийн зургийг хараад үйлчлэгийнхэн заавар маврыг харчаад тэгээ захиалчих гэж бодож байна. Захим Эрдэнэц хөгжиг хэрээр хүний хөдөлмөрийг хөнгөвчлсээр байна. Энэ ололтыг Nature Republic-ийн хамт олон нэвтрүүлснээр хэрэглэгчдэд илүү айртжээ. Хүссэн бүтээгдэхүүн тань 1-5 дарахад хаалганы цаана ирсэн байх болно. Сайн нэг юм юутай байсан нөгөө тотмоттой байсан нөгөө тачааг олон төрөлтэй шүү дээ. За. Тэрний нэг төрөл нь долгонт гэдэг. Манай нэг фишер гэдэг нэг хөөрхөн ногоон төрөлтэй байсан. За. Тэ одоо тэр хоёроо болоод одоо энэ долгонт гэдэг. Хэдэн жил хийж байгаа вэ? Одоо нэг 5-6 жил хийж байна. Энэ хоёроо нодлон 7 сард авчихсан. Хүмүүс наадч. Тэ хар манай хоёрс нэг 5 өндөг гараад 4 нэг хагараад одоо нангахан гараад ирсэн. Тийм шүү дээ. Хэд хонж нэг хамгийн том нь. Хүү Монголд ингэж үржиж болд юм уу наадч. Хамгийн ямар сайн 10 онд байна уу? А нэг өндөг нь амлаагүй юм тийм ээ үгүй. Тий, ээ. Аа, ээ чи их нас. Их нас уурлч. За. Тэгин. Тэгин. Тэг 2 хоногийн зайтай өндөглөөд өндөг нь яг 2 цагийн 2 хоногийн зайтай хагараад. Хүүх ямар сайн юм бэ. За эдний давгүй гой цай байж таарсан юм. Юутай цай гэсэн бэ гэж юм. 10-атай цай гэдэг
нь үнэр мөн бүр амар гоё 10-ны үнэр чинь. Уу ер нь би бол хүнд цай чанж өгөх айгуу дуртай. Гэхдээ 25-ын бол намайг тамалж байгаа байхгүй юу. Ингээд кайф авдаг юм билий гэж өөртөө. Заван гараад. Хэцүү байгаа хөө нэрээ яаж ч бодсон те. Би чи өөрөө ингээд цайнд дуусан дуудаа өөрөө уурна гэж цайнд уурна. Цай маяга уугаад бүтэнсэний өглөө мөглөө те бороотой өдөр өдөр цайгаа уугаад кино мэн үзээд юм бодож мод цуугаад ганцаархнаа. Тэр чи гоё үйдэг шүү дээ. Эм ороч юм ямар гоё байнаа гоё нь гоё наа. Хүн хоолтой байлгаж л байвал одоо бусд нь яах вэ? За манайха ингэж. Битцгээ гэр манайха. Жохо ууртай л. Сэ янзэ. Гоё. Гоё. Нэр юм уу? Би дандаа өөрөө нэг өгнө хийж явах юм байна. Жохо шүү дээ. Ястаа гоё юм байна. Айгуу гоё амттай байна. Тийм үнэ. Нэр баг амсахгүй багцаадад ингэ хийгээд байгаа хэд бол өстой гоё амттай болсон. Ямар юм бэ? Гоёсон. Чийсэн хоолоо идэж чадахгүй хараад суух энэ мөч. Ашгүй ашгүй та яцтал таалагдсан болоо та яамаа. Өстой гоё амттай баярлаа. Хоёр. Баян шинэ. Шаунд ялагч нь болоорой. За тэр ялагч. Таалагдсан минь хөө. Нэгөө хүн маань итгэхгүй юм гэж яаж хэлсэн те. Яах вэ яах вэ. Та их мэн сайхан байж та цай. За за тэгэд ямар ч юм миний банш таалагдсан бол баярлалаа. Ямар ч юм даалгавраа биелүүлжтэй шинэ ахтай баярлалаа. Оюуны ахчтай баярлалаа. Азар бүр уугуул эрдэнтийн хоёр өндөр орж ирлээ те. Тэгэд миний ямар ч юм саналыг хүлээж авсан маш их баярлалаа. Хэр оргийн хүмүүс бол нэг их хүлээж авахгүй шүү дээ. Тэгээд баярлалаа. Тэгээ би ерөнхийд ингээ хөдлөе гэж бодож जैन. Тэгэхгүй бол аргагүй. Бичихгүй нэ. Би явлаа. Үнэхээр гоё цай чандсан. Баярлалаа. Ой, нэмээд идээр манах. Үзэгч та 21,000 реалити шоунд оролцоход үлсэх нь, худалдан авалт хийх нь, хэмнэх нь л хэцүү байх гэж бодож байна уу? Үгүй дээ. Энэ мөчл хамгийн хэцүү. Амрагийн төвчөрийг шалгах энэ даалгаврыг зөвшөөрсөн Эрдэнэт хотын тогтой нэгэн гэр бүлдээ хамгийн сайн сайхныг хүсье. Зөвхөн даалгавар биелэхээс гадна орон нутагт залууст олон боломж байгаа гэдгийг гэрээ эзэн хэлж байла. Амар тайван Эрдэний хотод айлчилсан нэгэн дугаар биеллээ. Яй. Шулстай амар ялгарсан юм байна. Үсэж явахд ингэж гэтээ миний баньштай цай хэвээр амар гоё болсон. Би яг сүүлд 3 удаа амсгад. Сая гарч исэн чинь тэр баг хүн дахиад 2 чарай нэмсэн юм. Нэг нэмүүлээ тэгээд миний баньштай цай баг дуусчихсан шүү дээ. Үнэхээр гоё л дээ. За тэгээд өсвөлөө амьдрал руугаа буцаад орё дөө. Жохо юм олоод идчихсэн. Баяртай баха. За за бай. Энэ ертөнцийн хамгийн үнэн зүйлийг тэр сая мэдэрсэн байх. Зовхон үнэн билээ. За яах вэ та нарыг? 25-ын би шагналаа авчи сайхан өөрөө өөртөө сайхан баяртай цай хийж иднэ. Ивент итгэгч. Байгалийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Ивент итгэгч. Амдралттын ай тух нэми Дайсо. Эмхэн хүмсний салстаас гаргаж авсан хад. Тэжээлэг бодсоор баяжуулсан. Эсний сүлгүшн. Бүх төрлийн гимсэн арсыг эрчимтэй нөхөн түлжүүлэх үүрэгтэй. Арсны ханыг нэгтаршуулж, үрчлээний эсрэг үйлчилгээ үзүүлнэ. Мэргэлийн эд шидийг таны гоо сайханд. Nature Republic. Гарвтас ап бол урчлага төлбөр төлөхгүй гэсэн үү? Төлөхгүй гэж би хэлсэн шүү дээ. Орлого нотлох шаардлагагүй. Нийгмийн даатгалч хэрэггүй, тий? Би тэгээд давхар зээлтэй байсан ч авч болох юм уу? Гар утас авахд ухаалаг цаг бэлгийн өгж байгаа юм уу, тий? Бүх төрлийн гар утасыг зөвхөн PC Mall-оос орлого нотлохгүй урчлага төгтгөргийн зээлээр. Бүх төрлийн гар утасыг PC Mall-оос авдаг гэсэн. PC Mall 7575 35 35. Японы номер 1 цэвэр ногоо жимсний халмаг сахаргүй шүүс.
Өдөрт нэг аяг кагуми шүс уугаад нэг өдрийн ногоо жимсний хэрэглээгээ бүрэн хангаарай. Удаг ногоо жимс кагуми. Сайн сайхан амьдрах нь эрүүл чирэг бий. Өөчм сарвал ухаанаас ихтэй. Эрүүл бий сарвал ухаан өршин. Амьдралтай наяа тох нэми. Дайсо. Гэрээ хэсгийн цэвэр алт. Ганцхан шөнийн дотор арьсыг гэрэлтүүлнэ. Таны арьсанд өөрчлөлтийг мэдрүүлнэ. Зөвхөн танд зориулсан дээд зэрэглийн орц найрлага, хөгшрөлтийн эсрэг үйлчилгээтэй Джинсен Роял Силк. Байгалийн ичээдийг таны гоо сайханд. Nature Republic. Би гэр бүлдээ үргэлж эрүүлэх сонгодог. Нөгшлөгчгүй, бодогч бодисгүй, булцхар улаан лойрийн кетчуп. Манай гэр бүлийн анс жаргалын ам. Миний идэх дуртай Кагами кетчуп. Үзэсгэлэнтэй байх болно. Этха бэр. Ивэнт этгээч. Цахим технологи, цахилгаан барааны их дэлгүүр PC Mall. Нэвтрүүлгийн ерөнхий ивэнт этгээч. Уудаг ногоо жимс Кагоме. Ирээд 3 дахь хоног дээр ямар ч хуурга идээгүй байгаа. Одоо гой хуурга идэнэ. Одоо энэ нөгөө өглөөний шүл хийснийхээ хоёр ширхгийг чансан босон хаврыг юу ятсан баахгүй юу? Хадгалсан байсан. Тэр хоёр хаврган дээрээ тулгуурлаад тэгэд юусын тостой болсон хүн байна да тий. Гой юу хийнэ. За энэ найзтай хоол иж өх. Лон гасааж авах нэг авчий. Дайсоос ороод бас нэг хутаг авсан. I'm singing ooh, 'cause I love you more. You're way too young for me. Тос мостой үнтэй яаг нэг юм бэ? Оо яс их орчо. Ямар гоё өнөртдөй юм бэ? Сангноо, сармсаа. Энэ өглөөнийхөө нөгөө нэг хаврыг жоохон жоохон махтайгаар нь ингээд сонгон шарсан тавсан дээрээ тавьчих. Тэгвэл бас гой амтлаг болно. За тэгээд төмс. Хэрвээ та хоолны дэглэм барьж буй бол мөн та энэ нэвтрүүлгийг арай цагаар үзэж суугаа бол хэсэг завсарлахыг санал болгож байна. Учир нь одоо хийгдэж буй зүйл таны хоол идэх дуршлыг хэд дахин нэмэгдүүлэх аюултай. Гэхдээ ихэнх тохиолдолд би бол нөгөө гаднаас гурил авч хийдэг л дээ. Гэхдээ тэр гурилныхаа, шүлнийхаа, цувингийнхаа усыг тааруулах, тосыг тааруулах гэдэг чинь чухал юм байдаг хэвгүй. Ингээд цувин сэксэрхэд билээн. Миний сэтгэл санаа тава. Өглөө сүүтэй цайтай цэвэр. Ханч тавтах хэрэгтэй. Асан хавхар зимбергэний. Ер нь амьдрах үргэлж сайхан. Өгзөгшөйгдөж ордог бодон. Өглөөл өглөнө. За ямар вэ? Харсан уу миний хоолыг? Маш гэж үсэё. Сайхан боллоорой. Цараа. Цөөн пүнтгийг сонсож ирсэн үү? Одоо энэ чансан хавирга маань бас нөө сонгинтой тасан ч харагдаад бүр гоо амттай болсон байна. Найс. Тэгээ ямар гоо амттай болсон бэ? За тэгээд өнөөдрийн
Оройн хоол бол тест яг гоё юм. Сэтгэл дүүрэн цадгаж чадлаа. Яалтчгүй юмтай хүн шиг хийлээ. Өнөөдрийн хөдөлთა алтандаа би маш их баяртайгаа. Хэрв нэвтрүүлгийн зөвлөгөөг дагалгүй оройн цагаар үдэс суугаа бол яг одоо босоод хөргөч онгойлох гэж байгаад тань итгэлтэй байна. Энэ хорвогийн олон сайхан зүйлсийн нэгийг хоол бидэнд өгдгөөс хойш аз жаргалыг мэдрүүлж байгаадаа таатай байна. Дотор гизэтэй тэгэхээр бас гиз гизэн жоох муу байгаад байна. Тэгэхээр өнөөдрийнхөө авсан ганц үнэ дгүй чанлаа. Ингээл болоо. Оройнхоо бол дайсог. Энэ стаймер өгөнө. Толгойн л толгой баригдчихсан. Пүү энэ ч ямар амар ирвэнд юм. Тэг би бол урлагийн хүн биш. Би бол өөрөө хэзэж урлагийн хүн гэж боддог шүү дээ. Би яг нийгмийн итгэвтэй, нийгмийн итгэвтэй хүн байж байна. Тэг яг урлагийн яг төрөл нь бол төрөл. Гэхдээ одоо яг стендап комеди ч юм бол илүү жоохон толгой молгоо ажиллуулж шүү дээ. Яг мэдээж жижиг гэн жүжиглэлт мүжиглэлт орно. Гэхдээ илүү текст микст агуулган дээр их анхаардаг учраас яг л нөгөө нэг нийгмийн улс төрийн юм амтай илүү холбогдсож байгаа болов уу гэж боддог шүү дээ. Мэдээж би чи эхнээс амарлаагүй байгаагүй шүү дээ. Олон жоок мөөгч байсангүй. Тэгээд ер нь гараал хүмүүс авахгүй ангууд ингээд би шууд өөрөө ингээд тэлтэрчдэг гэсэн. Би яг ингээд хүн авахгүй болоод ингээд за тэгэл яг ингээд унж байгаа нь ингээд хүмүүстэй аюул мэдгэтэл тэгэл би ер нь унчих юм бол шууд тайснаас буучдаг. Тэр аюулгүй буруу байсан бэл. Ер нь ингээд юуч зэрэтл ингээ хүлээж авахгүй ч үсэн ямар ч үсэн юм а яриад дуусгах нь амар чухал юм л. Тэгэд би ингээ зэрэтл ингээ хүлээж авахгүй байгаа тэр мэдрэмжийг аваад эхлэнгүүтээ шууд унцдаг гэсэн хэрэг үү. А тэгэд одоо бол тэгдгүй л дээ. Одоо ингээ хүмүүс инехгүй байсан ч гэсэн ингээ аваад ямар ч үсэн жооккоо дуусгаад эсвэл бол инехгүй байгаа гэх юм бол дараагийнхаа арай өөр нийт одоо нөгөө энэ крауд дээр инеч магадгүй гэдэг жооккнуудаа гаргаж ирэл ингээ. Маргааш өглөөд би өөлий явах юм шүү. Идэх юм багхгүй. Будаагад ангаар нь чанждаж тахалтай шүү дээ. Мэри тэгж болох юм тийм будаага ангаар. Нөгөө мө маха цанад идэж уулан л ба. Нөгөө мө зүүрх хийлэг хоёр л байгаа шүү дээ. Тэгээ ходод өвдөд нэг хэсэг дэглэн барьсан юм. Тэгээд яг хуу нэг жоох юус. Тэгээд дараа нэг фитнес явсан чи яг хуу энэ нүүрс усмас энэ уурга муур гэж аа. Ямар ч фитнес дэ байгаа юм шүү дээ гой чанагцсан. Ямар ч фитнес явдаг хүн ярьж шүү дээ. Нөө турад турж явах та. Өсөд өгсөн бол ингээд давс хэлэн дээр төвчдөгс. Тэгээ би одоохондоо тэрийг төрсч үзэв байгаа. Манаас нөгөөдрөөс бүр нэлээд хэцүүдэд өгсөн юм бол турч үзэл гэж бодчих. Гоё юм. Аймаа гоё. Мөхөр гоё амттай. Оо энэ шүү дээ. Одоо битүү ногоо энийг урчдаг. Өндөртөө ногоо идчих. Хүнсний ногоо 350 грамм хүнсний ногооны хэрэгцээг хамгаалнаа. Илүү юм тижил гэсэн юм. Яг энэ томатны жуус шиг амттай. Опа. За, патаж матаж байдаг л өдрөг. Гар уутчихжээ шүү. За. Ингиж авч чадахгүй болохоор яг одоо пүүжээ аз жаргалтаа шатаж байна. Яагаад вэ гэж юу? Тэр арай хоолндоо цөөхөн сэрсэрч жаргасан билээ. Жаргаж авсан калороор шатааж байгаа нь энэ юм. Бүмбүмбү тоглож байгаа хүмүүс харахаар хажууд нь очиж тоглочмор санагдаад тэгээд гоё элдгээр гуйгаал хам тоглолцсон шүү дээ. Энэ одоо гэрэлт гудамж нь фантом хэсэг нь одоо Монгол хотоор бол циркийн фантом. Бүгдүүд энэ нэг скитэгээр альптайгаа ирээ тоглолцдог гэсэн. Тэгээд би энд болц ихч нартэгээ болцсож байгаа. Тэгээд яг үеэлэгч нартэгээ нэгээр гоё зугаалгах гэж байгаа. За ямар ч байсан хөөсн чихрэн байхгүй ихч нар авч идэхгүй миний шүлсний гайгүй л ах юм шиг. Юу вэ? Ах. Энэ ингээд зард юм уу? Энэ хэд? Шорлог хэдээ? Шорлог ороод таа. Аа. Үнэр нь гоё байна уу? Амсаж болох, үнгүй амсаж болохгүй байна. Зөвхөн амсаад ичих үү? Үгүй ээ, эдгээр намайг торгоно. Түүн аягүй хэцүү амьдэрч байгаа шүү дээ. Тий. Thank you.
өдрийн хаяа захалж наран ургах болон жаргах үед энэ дэлхий хамгийн амгалан үцгэлэнтэй төрхөө бидэнд харуулдаг билээ. Яг энэ цаг мөчийн Эрдэнэ хотын залуус бидэнтэй хуваалцаж байна. Хэн бүхэн энд инээмсэглэн жаргалтайгаар өдрийн ажаалаа гаргаж хүүхэд залуус хөгшөд буурлууд хөл нийлүүлэн алхдаг юм билээ. Эрдэнэ хотын амгалан орой ингэж өрнөж байна. Энэ шоунд орч л ингэж нэг нүүр мүрээ төвлөлдөг байх хэрэгтэй. Би ч одоо төчүрж байгаа. Калогийн хэрэгтэй байна шүү дээ. Өнөөдөр калогийнтай маск байна. Nature Republicas өгсөн калогийнтай маскыг тавь да. Эдний маск нэр нэг гоё таалагдсан юм юу юм шиг. Айгуу том юм биш. Нүүрэнд ямар ч нүүрний хэмжээд нь таарах юм бол манай монголчууд ч айгүй том нүүртэй байдаг шүү дээ. Оо, энэ гоё юм. Коллаген. Коллаген ч үрчлээний сэргэл шүү дээ. Хөшөөлт мөхсөлтийг багсан шүү дээ коллаген ч. За, окей. За, тэгээд сайхан амарцгаагаараа би одоо унтлаа. Яг би яг ийм хэцүү байх, тийм хэцүү байх гэж төсөөлөв болохоор тэгэл. Ийм л байдгийн бахтаа гэж бодоол явж шүү дээ. Тэний шүү дээ амархан мамархан ч юм уу эсвэл хэцүү хэцүү гэж бодоагүй байсан юм аа. За за окей. Баярлалаа манайхаа. Тэгээ сайхан амарцгаагаараа. За нөгөө зураг авалттай болохоор дандаа. Зургийн бодолттай байгаад арьс маань их ядарч байгаа байх. Яг нөгөө кинонд явж байгаа юм шиг л юу яж байгаа юм чам. Бодож байгаа юм чам. Тэг өнөөдөр сайхан Nature Republic-ийн цэвэрлэгчээр нүрээ цэвэрлээд алттай комо түрхээд тонер тасаа түрхээд тэгчээд араас нэтребелгийнхаа алттай маскыг тавиа гэж миний төлхөнд буулаа. Та тэгээд бүх алтнуудыг хослуулахар шийдлээ. За, одоо би энийг ингэж хослуулах гэдэг. Эн чинь бас энэ дотор алттай байгаа байхгүй юу? Эн чинь одоо бүр 17 удаагийн beauty awards-ын юу гэсэн шүү дээ, авраг гэсэн шүү дээ. Тэр чухам сайн юм байна. Тэгээ энэ чинь арай олон хэрэгэлж унтж байгаа. Одоо энэ бүтээгдэхүүнээ хэрэгэлж яагаад дээр нь маск тавих чинь гэхээр маск чинь нөгөө нэг гадаан нь ингэж арьсан дээрээ удаан байгаад чийгшлийн удаан байлгаж өгөөд одоо эн чинь ингэ дангаар нь төрчүүл хатчихсан шүү дээ. Тэгээ маск тавингууд энэ чийгшлийг одоо энэ алт эрдэнсийг энэ цаашаага арьсанд нь илүү гүн шингээж өгдөг аахгүй. За ингээд Nature Republic-ийнхаа алттай комик төрхэд араас нь Etra Belle буюу Etra Belle-гийнхаа алттай маскыг тавинаа. За за өнөөдрийн ажил амжилттай сайхан байлаа. Өнөөдрийн хоол маш сэтгэл хангалуун болгосон. Худалдаа бол сайхан байсан. Тэгээ сая хүрээлэн дээр очиад сэтгэл санаа бүр сэргэсэн. Одоо ямар ч хоол хүсэх мөрөөдөх юм алга. Зүгээр сайхан амраад маргаашийн ажлыг ирч өчтэй хий гэж бодож байна. Тэгээд бүгдээрээ сайхан амраарай. Баяртай. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 3 дахь дугаар үзэгч танд хүрэлээ. Бидэнтэй хамт байсан эрхэм үзэгч танд баярлалаа. Түр баяртай. Чи ялчихлээ биш. Миний тэмцэл. Сайн байна. Хүн ардаа 2-3 сая төгрөгийн дэр ингээ хүний мөн чанар танигдаж байгаа байхгүй юу? Үнэн мөн ямар гоё юм. Хамгийн хэцүү нь гөөхөө аягүй хэцүү тий. Тий. Асарч хийдэг. Би шин талхахын гөөхийн аа. Ямар гоё юм бэ? Та нарыг ийм их ногоотой, ийм гоё хаал гэдэг юм уу? Аа. 3 хоног өсвөлөө явжгаад гинт их хөл идчих болохгүй хаа.